Авилгаас ангид аюулгүй амар тайван орчинд ажилтай орлоготой амьдралыг ардчилсан нам иргэд сонгогч та бүхэндээ санал болгож байна. Тийм ээ. Хүн шиг амьдрий улсын хөгжийн үрээтэй ардчилсан намын сонгуулийн судалгааны туршдах олуулаа мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Уурлаж байна би. Уурлаж байна. Унахнасаа их бүр улсын муухагийг ажих бүр уур минь аянтан асч байна. Уурыг би өвгдээсээс аваагүй. Улсын хуулийг уншаад олоогүй. Өсгөлтөн зарлаж өмчтэй болгосон ардчлалаас аваагүй. Өсөж ядарсан ард түмнийг хараад өөрөө аянтан бадамлан асч байна. Сонгуульд эрхэн эдэлсэн хүний сохор зоосны үн хүрээв гэдэг асгаруулсан цусаараа игэл хүмүүсийн байгуулсан ардчлалын зам хазаахад уур минь хүрнэ. Нэг даван төссөн үе чацуудан, нэг тогоонд хоололсон ах дүүс, нэг зовлон үүрсэн ард түмэн, нэг хэсэг нь баяжсан гашуун үнэн. Өвгдээсээс үлдээсэн өлгийн нутгаан зарж, өөлөн ихийн угсаад мань митийг хуурж, үндэснийхээ нэр гашгийг өнгөтэй цагсаар сольж, өлгөн хөгч хоноор хонин мануулж байна. Түрүүчийн буу барьсан засгийг дүлхэн унахаад түүний оронд хонхны дугаар сэрсэн ардчлалын далмаар худал хуурмгаар зүсийн хувилгасан пост коммунистууд тансаг тэр амьдралаа галтгаас айж тарчиг нийгмийн хөгжлийг зогсоож та биднийг жигтгэн мал болгож байна. Ядуу амьдралын минь зулаатай өстөн ингэж суугаад ярганы эмс үсэнд минь билүүдэд суугаад яаж би инех юм бэ? Уур минь асч байна. Уур минь ганцхан миний хасаагүй. Ухаан сар бол ардчлалын гал олуулаа асч байна. Сүргөчний их уур минь ирээдүйн төлөө асаа зогсохгүй дүрлцэн. Сүлт болсон төрийг ардтайгаа хүн шиг ярьдэл дүрлцэн. Өссөн төрсөн нут өгснийхаа төлөө өөрсдийн гараа бүтээсэн юм бүхнийхээ төлөө хүн таны төлөө хүн шиг амьдарч улс шиг хөгжлийн төлөө дүрлцэн. Алтаачууд өөрчлөлтийг хүсэж байна. 92 жилийн туршид ганц намыг сонгож 21-р зууны төвшөнд амьдарч байгаа мөртлөө ажилгүйд ядуурлын доод төвшин сүүл мөшгөж аваа алтаачууд энэ байдлаа өөрчилсөн шиг өөрчлөхийг хүсэж байна. Нэг нам дотроо хүртэл тэрний энэний хүн гэж нутгийн олон алагжилдаг Монгол ардын намыг биш, харин хөгжлийн тууштай бодлогыг эрхэмлсэн ардсан намыг энэ удаа дэмжинэ гэдгээ говьалтаачууд илэрхийлж байна. Ардсан намын дарга Алтан хуйг за мөн энэ удаагийн улсын хурлын сонгуульд ардсан намаас намын жагсаалтаар нийлүүлж байгаа ерөнхийлөгчийн зөвлөх Батчимэг Батуулд нар Говьалтай аймагт ажиллалаа. Ардсан намын дарга Алтан хуйг ба түүний нөхөд Говьалтай аймагт ажиллаа. Алтаачуудын аж амьдралтай танилцаж мөрийн хөтөлбөрөөр танилцуулсан тэд шинэ алтай захаар орж жижиг дунд бизнес эрхлэгчтэй уулзсан юм. Шинэ алтай захын жижиглэнгийн бараа махны худалдаа барилгын материалын бизнес эрхлэгчтэй уулзах үеэр тэд зах орчмын нөхцөлийг сайжруулах, жижиг бизнес эрхлэхэд учирч буй хүндрэл бэрхшээлийн талаар ярьж төрөөс ирж буй олон төрлийн татвар дарамт учруул байгааг онцоллоо. Алтаачуудын хувьд махны үн хэд өндөр хотынхтай адил өртгөр буюу хоньны мах 1 кг 6000, үхрийн мах 1 кг 8000 төгрөгөөр худалдан авч гин гэсэн юм. Мөн энэ жилээс иргэдийн худалдан авах чадвар муудаж байгаа нь бигрийн алтны урхаа ажиллахгүй болсонтой холбоотойгоор баялагын тэгш хуваарлалт шудраг ус байна гэдгийг ч хэлж байлаа. Өнгөрсөн 22 жилийн хугацаанд үнэхээр бүх юм бодоод бүтээд байсан бол бид нар өнөөдөр өөрчлөлтийн тухай ярихгүй байсан юм аа. Өнөөдөр бол өвсөйхэн Говьалтайхан өөрчлөлт шимжилтийг урд урдынхаас хамгийн хэрэгжигчтэй ярьж байна. Алтан нутгийн дараа хэргийн амжилт хүсье тааханд. Энэ сонгуульд ардчилсан нам мөрийн хөтөлбөрөөр дэвшүүл тавихтай алтаачуудын өмнө тулж байгаа олон асуудлыг хөндөж тавьсан. Одоогоо хөгжих юм уу? Цөөхүүд нь хөлжих юм уу гэж хэлж. Одоогоо хөгжих энэ хөгжлийг ачилсан нам авчирч чаднаа. Бүгдээрээ ачилсан намаас төгөөд бүгд ажилтаа болно. За таавал үнэхээр улс хүн шиг хөгжиж, хүн шиг амьдрээ, улс шиг хөгжиж, цөөхөн биш одоогоо хөгжиж гэвэл маш сайхан алгын нэгжнүүд ташаадгач. Энэ удаагийн сонгуулиар ардчилсан намаас Говьалтай аймагт эрдэс баялаг эрчим хүчний дэд сайд байсан Ариун сан дахин нэр дэвшиж байгаа. За Алтай нутгийн унган хүү тэрээр сонгуульд ялалт байгуулж улсын хурлд суугаагүйч өнгөрсөн хугацаанд нутгийн 100 олонныхон төлөө ажилласаар ирсэн. Тиймээс ч өөрчлөлт хийж чадах түүнийг дэмжинэ гэдгээ энэ үеэр илэрхийлж байлаа. Санын сэрийг өөрчлөлийг хөгжиж гэсэн ураатай Алтай нутгийнхаа хөгжлийн төлөө ажиллаж байгаа Ариун сан Говьалтай аймагт 70 жилийн турш нэг нам ноёрсон. Алтаачуудын хувьд энэ бүхнийг өөрчлөе гэж байна. Ардчилсан Монгол улсын түүхэнд гарын
25 хуруунд багтах аймагт өөрчлөлт шинжилгээгүй өдий болж байна. Тэдгээрийн нэг нь Говь Алтай аймаг. Өнөөдөр Говь Алтай аймгийн иргэд шинжилгээг хүсэж байна. Ардчилсан салхи Говь Алтай аймаг руу эргэж байна. Алтай нутгаа өөрчлөе гэж ард түмэн хэлж дэмжиж байна гэсэн юм а. Ийхүү шудраг ус байдал хүнд суртал авилгал ажилгүйдэл ядуурлалгүй шинэ Алтайг зохицуулахын төлөө алтайчууд ардчлалтай нэгдэж байна. Говь Алтай аймагт ажилласан Арсан намын дарга өнөөдөр Завхан аймагт ажиллаж байна. Олонлоо энэ талаар эргэн мэдээлэх болно. Завхан нутгийн иргэдийн сайхан амьдралын төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэх хүсэл зорилго байна. Өнөөдрөөс илүү маргаашийг өөрчилсөн шиг өөрчлөе хамтдаа. Энэ бол Завхан нутагт Ардсан намаас нэр дэвшигч Санжметов Шинбаатар нарын амлалт. Говь Алтай аймагт ажиллаад Завхан нутгийн зүг хөлгийн жолоо залсан Ардсан намын дарга Алтан Хуйг Завхан аймагт нэр дэвшиж байгаа Завхны хоёроо дэмжиж тэдэнд дахин ихтгэл хүлээлгэх юм бол Ардсан нам ажилтаа орлоготой Монгол хүнийг тууштай дэмжих бодлогоо амьдралд хэрэгжүүлнэ гэж амлалаа. Ардсан намын дарга Алтан Хуйг жигсаалтаар нийт дэвшиж байгаа Нарамтуяа Батболноор Улаастай хотын иргэд сонгогчтой уулзлаа. Завхан аймагт Ардсан намаас аймгийн засаг дарга Санжметов, аймгийн Ардсан намын дарга Шинбаатар нар нийт дэвшиж байгаагаас гадна Завхан нутгийн хүү Төвдөндөөрч Нарамтуяа нар Ардсан намын жигсаалтад нийт дэвшиж байгаа юм а. Ардсан намыг завханчууд дэмжиж саналаа өгснөөр Завхан аймаг улсын хурлд 4 гишүүнтэй болох боломжтой юм а. Өнгөрсөн 4 жилд манай Завхны үнэхээр хийж үтээдээ. Ер нь бол би нэг юм бахархдгийн 2008 онд ардчилсан ерөөсөө 4 аймагт засаг ялсан байгаа. 21 аймагаас 4 аймагт ялсан. Тэрний нэг нь бол Завхан. Бид нар аймаг орон нутгийг өөрчлөх, яаж өөрчлөх үү гэдэг дээр бол Завхан дэс туршлага судалдаг. Санжметов дараа түүний багийнхнаас туршлага судалдаг. Сүхбаатар аймагт очиж Батсуур дараа түүний багийнхнаас туршлага судалдаг. Үнэхээр Монгол улсын хэмжээнд олон аймаг нийслэл дүүрэгт хийж чадаагүй маш олон ажлуудыг шинээр санаачилж хийж чадсан. Ардсан нам мөрийн хөтөлбөртэй ажил эрхлэлтийн бодлогыг шинэ түвшинд гаргахыг тусгасан. Өнөөдөр нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яамны бодлогын 80% нь халамж руу чиглэж байна. Тиймээс Ардсан нам нийгмийн хамгааллын яамыг хөтөлмөрийн яам болгож бодлого чиглэлийн 80%-ыг хөтөлмөр эрхлэлийг дэмжих, ажлын байр бий болгоход чиглүүлэн ажиллаж, улмаар ажлын байр нэмэгдүүлж, жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчдийг бодлогоор дэмжин ажиллах талаар хөтөлбөртөө тодорхой тусгасанд завханчууд нүдэ олсон ажил хэмээн ам сайтай байна. Ардчлагчид онгон дагшин хайрхан олон хутагт хулгайдын нутагт хурц хүрэх ёсгүй гэсэн бодлогыг баримталж байгаагаа онцлсан юм. Ийхүү Завхан аймагт ажилласан Ардсан намын дарга Алтан Хуйг Хөвсгөл аймгийг зорилоо. Олоолаа хөтөлбөрийн зочны цаг эхэлж байна. Энэ удаагийн зочноор Улсын хурлын 6 дугаар тойрогт Ардсан намаас нэр дэвшигч Батсуур оролцож байна. Ер нь бол Эрдэнэс 5 толгойн сая төгрөгөөр үнэлэгдэх энэ хувьцааг Ардсан нам санаачилсан, ман санаачилсан, бид нар амлалтаа биелүүлсэн гэж булаацалтаа дагаа л да. Яг хуулийг анх санаачилж оруулж исэн хүний хувьд яг тухайн нөхцөл байдал ямар үйсэн, та яагаад 20% болох санаачлага оруулсан бэ? За 2008 оны сонгуулийн өмнөхд намуудын амлалтыг манай сонгогч санах хэрэгтэй л дээ. Ардчилсан нам юу амласан, ардын нам юу амласан гэдгийг. За ардчилсан нам бол 2008 оны сонгуульд оролцохдоо их орныхоо байгалийн баялгаас иргэддээ энэ тэнцүү хэмжээний хувьцаа олгоё. Үүнийг эрдэнэ хувь гэж нэрлэсэн. За эрдэнэ хувь бол сая төгрөгөөс доош хэмжээгээр үнэлэгдэнэ гэж бид амласан юм байгаа юм аа. Хэдийгээр Ардсан нам ялагдсан сонгуул цөөнх болсон боловч энэ эрдэнэ хувь бол засгийн газар хамтарч байгуулсан замаар бид нар олгосон. Энэ бол 5-7-оос иргэд олгож байгаа 1070 хувьцаа юм байна. 2 жилийн өмнө улсын хурлаас 39-р тогтоолыг батлахдаа иргэддээ 10% нь олгоё. За бас нэг 10%-ийг нь аж ахуй нэгж байгууллагад нэрлсэн үнээр зарьяа гэж шийдвэрсэн байсан. За үүнийг миний бие өөрчлөх санал дэвшүүлсэн 10% багдаж байна. 20% болгоё. Нэг хүнд ногдох хувьцаа нь 536 биш 1072 хувьцаа байна гэсэн саналыг дэвшүүлээд үнийгээ улсын хурлаар бас нилээд асуудал болж чилэн болж үзчихэж батлуулсан шүү дээ. Тэгээ бол энэ тогтоолын хүчинд монголчууд бүгдээр 5-7-оос 20%-ийг нь буюу нэг хүн 1072 хувьцаа эзэмших ийм боломжтой болсон. За үүнийг л Ардсан нам амлаад биелүүлсэн. За ардын нам юу амласан гэдгийг санах хэрэгтэй. Сонгуулиас 3-4 хоногийн өмнө сая 500 мянган төгрөгийн бэлнээр болгоно гэж ногоон тийм батламжууд гардуулсан. За 500 мянгаыг л өгсөө 570-аар 21-ээр дуусч байна тий. За ахмадуудад бол 334-г бас өгнө. Энэ бол улсын төсөвт тулсан мөнгө. За оюутнуудад бол бас энэ жил 500 мянгаар бас тодорхой ихэнх нь л өгсөө. За бусад улсууд
Энэ одоо 100 гаруй мянган оюутан 300 мянган алтнаас гадна үлдэж байгаа зам 200 мянган байгаа шүү дээ. Хүн одоо хамгийн олон гол. Энэ улсуудад одоо сая төгрөг боломж бол одоо би олж харахгүй байгаа юм л да. Одоо улсын төсвийг батлагдсан бас энэ бэлбэнчин бас харж байгаа тоолж байгаас дотор нь байгаа хүний хувьд бол энэ Монгол одоохонд бол байхгүй. Тэгээ би энэ 5 сарын одоо дундуур тойргоор явж байсан л да. Тэгээ сумдаар очисон чинь манай сумынх одоо энэ сумдынхаа хөдөөнс бүр одоо машиндаа бензэг 40% зардуулаад бөөнөрөө баг дээр очиж урсалсан суман дээр. Хаач явсан бэ гэсэн чинь нөө сая төгрөг өгөх гэж байгаа. Бүртгүүлэх гэж явна. Сая төгрөг аваад юу хийх гэж асууж байна гэсэн. Нөгөө улсууд чинь сая төгрөг өгнө гэж бодоод хүлээгээд гордоод янз бүрийн өөр чир биенээсээ тавьчих юм багнаас ч тавьчих юм магадaltaй болсон. Тэгээ би энэ тухай үед нь одоо эргэж ирэнгүүтээ хурлын чуулган дээр ерөнхийдөөс асуусан шүү дээ. Та нар чинь тэр сая төгрөг хаанаас өгөх гэдэг юм бэ? Энэ мөнгө ч одоо хаана вэ? Улсын төсөв батлагдаагүй юм. Хаач авах юм бэ? Өгөх гэж байгаа юм бол тэгээд өгөх гэж байгаас их сурвалжаа хэл. Өгөхгүй юм бол одоо энэ улсуудад бодтой үнэн байдлыг хэлэхгүй бол цаана ч хүмүүс одоо ингээд маш их хүлээлт бий болоод янз бүрийн өөр чирэнд орчих магадлал болчихлоо. Тэгвэл хариуцлага хэн үлээх вэ? Иймэрхүү байдлаар би нэг бол одоо ерөөдөө бол ардын намын одоо амлалтаа биелүүлээгөө гэж хэлэхээс өмнө гэж хэлж байгаа юм биш. Хамгийн гол нь одоо энийгээ бодтойгоор өнөөдөр иргэдэд шууд тайлбарлахгүй өгөх боломж байхгүй, энэ мөнгө байхгүй. Одоо үнэхээр 4 жил өгч чадаагүй мөнгө үлдсэн одоо 10 гаруй хоног төхөн одоо эргэлзээтэй шүү дээ. Энийгээ бодтойгоор тайлбарлаад одоо учрын тайлбарж ард иргэдэд ойлгуулахгүй бол өгнөгөд одоо хүлээлт бий болсон. Тэр бүртгэлтэй холбоотойгоор аваад мөнгөөр юу хийж асуусан шүү дээ. Тэгээ энээс болоод иргэд хоорондоо биеинд учиргүй өөр тавьж болно. Гэр бүлээрээ очингуудаа банкнаас очиод одоо 5-10 саяар зээл авч болно. Сая төгрөг өгөх гэж байгаа учраас аваад олчихно гэж байна. Ингүүл одоо олон хүн охирноо. Үүнийгээр одоо бодтойгоор тайлбарлах нь зүйтэй гэж хэлээд байгаа юм л да. Тасаа хэллээ хөдөө орон нутагт яваад ирлээ гэх тийм ээ. Тэгээ та өөрөө бол бас Монгол мал хөтөлбөрийг санаачилж ирсэн хүн. Тэгэхээр энэ одоо хоёрын харьцааны асуудал ямар тусч байна амьдрал дээр? Одоо бид ч одоо сүүлийн үед нуул уурхайг үзээд үнэхээр одоо хошуурлаа штэ. Би шуулган дээр хэлжсэн л да. Уулын бугыг үзэж унсан бухайг болоо гэж монголч хэлээ. Тэрийн шиг одоо уул уурхайг үзэж уламжт мал аж ахуйг орхиж голж одоо болохгүй. Уул уурхайн баялагч юм бол дуустдаг баялаг, дундардаг баялаг, төр зур орлого гэдэг баялаг. Монгол мал бол монголчууд олон мянган жил тэжээж ирсэн одоо дундардаг баялаг. Байгаль дээлтэй өөрөө өөрийгөө нөхөн сэргээд ийм баялаг шүү дээ. Тэгээ өнөөдөр дэлхийн одоо энэ эдийн засгийн нөхцөл байдал ингээ харахаар зэрэг яванд бол ерөөсөө цаашид бол Монгол мал биднийг хөгжүүлэх, баяжуулах, доктортой орлого өгөх юм ёстой байгаа. Байнга. Юун дээр үндсэн хэдэн шалтгаан байж байгаа. Нэг талаас үйлдвэрлэл одоо онолтонд ороод нөгөө талаас хэрэглээ нэрснээ мэдээд удахгүй одоо энэ дэлхийн эдийн засгийн хүнсний хямрал болно. Зөв сүүлийн одоо 10 гаруй жилийн тооцоогоор судалгаар үсэг дэлхийд дээр хамгийн их үнэ нэмэгдсэн бараа бол хүнсний зөвлөгөө тогтоогдсон шүү дээ. Тэр зөв Монгол мал бол одоо удахгүй одоо энэ дэлхийн хүнсний хямралтай холбоотойгоор хаданд гарнаа, асар их баядгийг үнд өгнө. Гэтэл бид нар нөгөөдхийг орчиход уул уурхаар хошуурчихсан. Тэр одоо эсрэгээр уул уурхаас олж байгаа орлогыг тэрчгээр нь одоо асар их хэмжээгээр нь Монгол малдаа одоо ерөөсө цутгая гэж хэлээд байгаа юм. Цутгая гэж байгаа. Ингэж байж мал аж ахуйгаа одоо жинхэнэ одоо хөл дээр нь босгож орчин одоо үдийн хөгжилтэй аж ахуй болгож малаа арилжуулж малчныхаа амьдрал ялангуяа онцгойлон анхаарч босгох хэрэгтэй. Малчтаа ингэж харж үзэхгүй эдгээр чинь төврүүшилжээ суучиход одоо малын маань хэм алхав. Монголд одоо ингэж малчин байхгүй бол тийм мал байхгүй бол мал байхгүй бол мах байхгүй бол мах одоо жоохон үнд ортол бид нар бохимдаад байгаа шүү дээ энэ жил тийм ээ. Энэ зорилгоор бол одоо Монгол мал хөтөлбөрөөс их хурал дээр бас мал байлгадаг одоо малчин гаралтай гişүүд болцоо санааш энэ байлг батлуулсан юм аа хөтөлбөрийг. Энэ маш чухал байл. 4 жилийн хугацаанд бид нар чинь бараг 40 тэрбум төгрөгийг энд зарцууллаа шүү дээ. Одоо бүх суманд одоо мал эмнэлэг үржлийн албыг байгууллаа. Унаатай тэрэгтэй одоо малаа эрүүлжүүлж байна. Одоо үржил угсаа одоо мөхсөө шанарын сайжруулж байна. Маш олон арга хэмжээний өрөөнд авах юм аа. Ингэж байж бид нар одоо мал аж ахуйг цааш дараагийн орлого болгох. Хамгийн ирээдүйдээ доктортой орлого болох юм байна. За баярлалаа танд. За олонний мэдээллийн хөтөлбөр зочны цаг үгээр төр өндөрлөж байна. Өнөөдрийн манай зочноор Улсын хурлын 6 дугаар тойрогт ардсан намаас нэр дэвшигч Яйчлын Батсуур оролцлоо. Цагаа. Йоо, та бэлэн мөнгөтэй болоо юу? 333 мянга авсан юм аа. Чамд ямар хамаатай? Гү цагаа. Та одоо насан туршдаа ашиг олох хувьцаага ийм хямдхан өгсөн юм уу? Аа? Би хувьцаа тааштай. Чи юу яриад байгаа юм бэ чи? Гү цагаа. Гү таны хувьцааны оронд сая төгрөг уулзуулж өгөөл бүтнээр нь авчихсныг та одоо хүртэл мэдээгүй юм уу? Миний хувьцааг бас сургалтын төлбөрөөр солиод авчихсан шүү дээ. Цагаа. За чи явж явж. Дэми юм ярьж амтан хүн өөмүүлээд. За. Бэлэн мөнгө гээд байсан чинь өвгөн миний бас охины минь хувьцааг луйдчихсан байд шүү. Харин тийм ээ. Хүрлээ гардчлсан намын амлсан Эрдний хувийнхаа эзэн нь болчихсон байна шүү дээ.
өдөө хүртэл учрыг олжхоор шиг амьдрах цагч ойлтж яваа юм байна. Амлалт биелж, иргэн бүр эрдэнийн хувийнхаа эзэн нь болно. Хүн шиг амьдрий, улс шиг хөгжий. Ардчилсан нам. 2012 оны Улсын хурлын сонгуулийн санал өгөх өдөр болоход 11 хоног үлдээд байна. За санал өгөх өдөр ойртох тусам улс төрийн нам эвсэл нэр дэвшигчдээс буруу ташаа мэдээлэлээр хар пиар цацаж сонгогчдын сонгох эрхэнд бүдүүлгээр халдаж эхэлдэг нь нэг ёсны хэвсэл болсон үзэгдэл гэлтэй. Гэвч нэг нэгийгээ хуучны адил энхүү гүтгэн доромжлох үйлдэл гаргавал сонгуулийн шинэ хуулинд заагдсны дагуу хариуцлага тооцож арга хэмжээ авахар заагдсныг намуудын сонгуулийн штабынхан анхаарч ажиллахыг олуулаа мэдээллийн хөтөлбөр анхааруулж дараах тодруулгыг хийж байна. Улсын хурлын сонгуулийн тухай хуульд заасны дагуу баримтлах ёстой 5 зарчмын нэг нь шударга ёсыг сахих, ил дод байх зарчим юм а. Энэ нь нам эвсэл нэр дэвшигчид хэвлэл мэдээллийнхэн болон ард иргэд бидэнд ч хамаатай. Бид шударга өрсөлдөх үүрэгтэй. Хэрэв хуулийн эсрэг үйлдэл гаргавал хариуцлага хүлээнэ. Хэвлэл мэдээллийн байгууллага захиалах нэвтрүүлэг явуулсан тохиолдолд нийтлэл нэвтрүүлгийн материал дээр захиалагчийн нэрийг харагдуулсаар бичсэн байх ёстой. Гүтгэн доромжилсон худал мэдээлэл хэвлэн нийтэлж нэвтрүүлэх аваас тухайн хэвлэл мэдээллийн байгууллагт хуулийн дагуу хатуу хариуцлага хүлээлнэ гэдгийг ухамсартайгаар санах хэрэгтэй гэж хуулийн байгууллагаас дахин анхаарууллаа. Энэ улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 35 дугаар зүйл зааснаар сурталчилгааныхаа явцад бусдыг гүйтгсэн, доромжилсон энэ тохиолдолд бол нэр дэвшигчийг болон тухайн нэр дэвшигчийг дэвшүүлсэн нам эвслийг нэрийн жагсаалтанд бүртгэсэн бүртгэлийг хүчингү болгож нэрийн жагсаалтаас хасах ийм хариуцлага хүлээл гэж байгаа. Одоо их хурлд нэр дэвшигч ялаад тангар өрөх хүртэл нэлээд хугацаа байгаа шүү дээ. Энэ тохиолдолд бол үнэхээр бусдыг гүйтгсэн, доромжилсон худал мэдээлэл цацсан этгээдэг бол тангар өргөх тэр хугацаа хүртэл хариуцлага тооцох, өөрөөр хэлбэл хариуцлага тооцох нэр дэвшигчийн нэрийн жагсаалтаас хасахын хариуцлагыг хүлээлгэх боломж цаг хугацааны хувьд байгаа учраас одоо сонгуул ойртчлоо 12 хоног үлдсэн энэ хүртэл би хин нэгэн этгээдийг гүтгэжүүл, доромжилжүүл, худал мэдээлэл тараачвал хариуцлага тооцохын цаг хугацааны боломж байхгүй маа гэж бодож байгаа нь бол хэрвээ бодох юм бол энэ бол тийм бодиттой тооцоо биш юм аа гэдгийг бол бид нар бас ер нь дээрээ бодож байгаа нь зүйтэй болов уу гэж бодож байгаа. Хэвлэл мэдээллийн байгууллага өөрийнхөө нийтэлсэн, нэвтрүүлсэн мэдээллийнхаа бодит үнэн байдлыг хариуцахгүй байгаа тохиолдолд 4 сая 914 мянгаас 7 сая 20 мянган төгрөг хүртэл хэмжээний төгрөгөөр торгуулах ийм хариуцлага хүлээхээр сонгуулийн тухай хууль зааж өгсөн байна. Эсвэл одоо үнэхээр хүний нэр төр алдар хүндийг гутаах, доромжлох зорилгоор энэ мэдээллийг нийтэлсэн, нэвтрүүлсэн байх тохиолдолд бас эрүүгийн хуулийн 111-р зүйл заасан бусдыг гүтэх, доромжлох хэрэгт гэмт хэрэг үйлдсэн гэж эрүүгийн хариуцлага хүлээх боломж нь бас нээлттэй байгаа. Ардчилсан намын сонгиноо сонгогдох 3-ын иргэд сонгогчтойгоо хийх уулзалт үргэлжилж байна. Тэд дүүргийнхээ ажилгүй, орлого багтаа иргэдийг ажилтай, орлоготой болгох гол их үүсвэр болсон ажлын байрыг бий болгогч аж ахуйн нэгж байгууллагуудыг төрөөс дэмжих бодлогыг онцгойлон ярьж байлаа. Ажилгүйдлийн төвшнгөөрөө дээгүүрт ордог дүүргийг сонгон арих юм. Тиймээс ажилгүйдлийг бууруулах үүднээс хөтөлмөрийн багтаамж ихтэй салбарыг бодлогоор дэмжих цаашлаад залуучууд болон 40-оос дээш насны ажил олоход хүндрэлтэй байгаа иргэдийг ажлын байраар хангах, тэднийг ажилд авсан аж ахуйн нэгж байгууллагуудад дэмжлэг үзүүлэх зэргээр ажилгүйдлийг бууруулах олон талын бодлогыг Ардчилсан нам мөрийн хөтөлбөртөө тусгасан юм а. Ардчилсан намаас сонгон хайрханчуудад илгээгдсэн нэр дэвшигчид тухайн дүүрэгт байрлах алтан тариа сүү компани зэрэг аж ахуйн нэгжээр орж тэнд ажилдаг ажилчдтай уулзсан санал бодлыг нь сонслоо. Нэр дэвшигчид мөрийн хөтөлбөртөө залуучуудаа дэмжсэн олон асуудлыг тусгасан. Та ажилдаа байвал цалин хүснээс шалтгааллахгүйгээр байр, эрүүл мэнд, боловсролын асуудлыг төрөөс хөнгөлөлтөөр үзүүлэх бүх боломжийг нэг тал дээр ажиллана гэдгээ тэд онцлог хэлсэн юм а. Мөн Ардчилсан намын илгээлтээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгон хайрхан дүүргийн 7, 9, 24, 25 дугаар хороодод нэр дэвшиж байгаа Лувсан давгийн сайн төгс хороодынхаа иргэдтэй уулзлаа. Тэрээр уулзсны үеэр би Америк нэгдсэн улсын Вашингтон хотод 6 жил сурчилсан. Хүний нутгаас эрэхтэй нийслэл Улаанбаатар хотоо яаж юм болох вэ гэсэн нууцхан атаархал өвөрлөж ирсэн. Энэ бодлоо тээсээр Ардчилсан намаас илгээлт авч ирлээ. Өнөөдөр Улаанбаатар хот маань эмэгтэй хүний нүдээр харахад эзэгтэй нь байхгүй хөгдөрсөн айл шиг л харагдаж байна. Монгол улсын ерөнхийлөгч элбэгдэрч бид олуулаа эргэж ирнэ гэж хэлсэн удаатай. Бид нийслэл хот цаашлаад их орноо өөрчлөхөөр олуулаа эргэж ирлээ. Би Ардчилсан намаас илгээлт авч та бүхний жаргал зовлонгийн менежер хийхээр ирлээ. Та бүхэн биднийг багаараа дэмжээрэй гэж тойргийнхаа иргэдэд хандан хэлсэн юм.
Тэрээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд хоггүй, тогтой, нохоогүй, цэвэр бохир устай, зам гэрэлтүүлэгтэй, эрүүл орчинд эрч хүчтэй амьдрах гэсэн уриатаагаар оролцож байгаа юм а. Ардчилсан намын одоогийн мэдээллийн төр энэ удаагийн дугаараа өндөрлөв. Энэ удаагийн дугаарыг натан хамт хөтлсөн сэтгүүлч Отхон Баатартай баярлалаа. Хүн шиг амьдрий, ус шиг хөгжий.